Монголын хэвлэлийн үйлдвэрүүдийн холбооны тэргүүн гүнтөвсүрэн Sotheby's компани гүйцэтгэх захирал Алтан Туяа зэрэг хэвлэх үйлдвэрийн удирдлагууд өнөөдөр мэдээлэл хэлээ. Хурлаар хэвлэх үйлдвэрүүдийн зах зээлийн нөхцөл байдал, сурах хүчгийн тендерийн талаар сэтгүүлчдэд танилцуулсан. Өнгөрсөн жил Монголын хэвлэх үйлдвэрийн холбооны хийсэн судалгаагаар нийслэлийн хэмжээнд 160 гаруй хэвлэх үйлдвэр үйл ажиллагаа явуулдаг гэсэн дүн судалгаа гарчээ. Эдгээр үйлдвэрүүдийн хүчин чадлыг авч үзэх юм бол 2-3 дахин хангах бүрэн боломжтой байгаа юм. Хэвлэх үйлдвэрүүдийн тоног төхөөрөмж хамгийн бага нь 100 саяас эхлээд хэдэн тэрбум төгрөгийн өртөгтэй байдаг гэлээ. Гэтэл хүчин чадлынхаа 30-60% ашиглан ажиллаж байгааг албаныхан дурдж байгаа юм. Монголын хэвлэлийн үйлдвэрийн холбооны тэргүүний хэлж байгаагаар дүүргүүдэд худалдаа аж үйлдвэрийн хилтсэн ямар шалгуургүй бүрэн тоног төхөөрөмжгүй мэрэгжлийн бус хүмүүс ихээр зөвшөөрөл өгч байгаа юм а. Энэ нь багцсан юм шиг төрөөс улсын хурал, засгийн газар хууль зүйн хүрээлэн цагдаагийн ерөнхий газар зэрэг хэвлэх үйлдвэрүүд маш олон бий болсон байна. Ингэснээр дотооддоо зээл төлөн орой ядан амжиргаагаа авчиж байгаа аж ахуй нэгжүүд болон хэвлэх үйлдвэрүүд өнөөдөр дампуурлын ирмэгт тулаад байгаа гэдгийг хэлж байгаа юм а. Өр зээл тавиад үйлдвэр байгуулдаг. Тэгээ зах зээл дээр ин хоорондоо өрсөлдөд бүгд бараг ашиггүй шиг ажиллах ийм вариант үүсэж байгаа асуудал байна. Гэтэл энэ багц юм шиг дээр нь нэмээд төр манай энэ хэвлэлийн салбарт бизнес хийж байгаа хүмүүсийн бизнестэй хутгалдаж ороод өрсөлдөд байгаа асуудал байгаа юм аа. Энэ бол манай хэвлэлийн салбарын хамгийн хүндрэлтэй асуудал. Хуудсан салдаг номын хуудсан дутуу сурах бичиг хэвлэгдэг асуудал нэлээдгүй их гардаг. Үүнтэй холбоотойгоор жил жилийн сурах хүчгийн хэвлэх тендерийн ажил хугацаа алддаг цөөн хэдэн компаниуд хэвлэдэг зэрэг хилам гарсаар байгаа юм а. Жишээ нь нэг компанид олон тооны сурах хүчгийг бага хугацаанд хэвлэх болсноос үүдэн урд хөш рүү хэвлүүлдэг байна. Хэвлэх үйлдвэрүүд үнийг нь мэддэг хэдийж баримтаа тотлох боломжгүй гэлээ. Хармалчсан хэвлэх үйлдвэр явуулах хэрэгтэйгээд тэгээ тендерт ороод тендер авчаад мөнгө зөвхөн хармалчаад урагшаа яваад хэвлүүлээ авчирдаг асуудал байсан. Тэмцсээр үүний асуудал гайгуулсан. Одоо бол үндсэндээ Монголд үйл ажиллагаа Монголын компаниуд тендер авч чадчихжээ. А тэгтээ одоо энэ хугацаа богино энэ төр зарлдгаас болоод зарим намжихгүйгээр тэгээд урагшаа мурши хөвлөлдөг асуудал бас гарч штт. А энэ нотлогддгоо мэдээж нууж хийж байгаа болохоор. Гэтэл энэ хөвлөлийн үйлдвэр явж байгаа хоорондоо нёгийг мэддэг. А тэдний урагшаа хөвлүүлээд байна. Энэ шудраг бус байна гэдэг. Яг ингээ баримтар нотлохоор нотолч чаддггүй. Монголын хэвлэх үйлдвэрийн холбоонд энэ жил сурах хүчгийн тендер авсан нодны жил тендерийн хугацаага хоцроосон байна. Үүнд нь хариуцлага тооцсон үгсэн албан бичиг ирдэг байна. Дотооддоо бүрэн хэвлэх боломжтойш тендер тэнцсэн үйлдвэрүүд хугацаанда багтахгүй голмаас хятадд хэвлүүлж байгааг тэд ийхүү эсэргүүцэж байгаа юм. Хэвлэх үйлдвэрүүд хуваарлалт хийж зохицуулах хэрэгтэй хэмээн тэд үдэж байгаагаа хэлж байсан юм а. Өдрийн талд уян мэдээлэл.